За үзэгчдээ орой мэндийг хүргэе. 2018 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн баасан гараг. Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг минут болжээ. Үзэгчдээ охин цагаад харуулаад дэлгэцэндээ ойртож суугаарай. Энэ цаг үуч телевизийн 1-р сугаар радио FM 103.6 долгионоо хамтарч Монгол комментиг орон даяар шууд хүрэхэд бэлэн байна. Та бүхэн санал бодлыг ТВ-с Mongolia пэйж дээр лайв хэлбэрт шууд авна. Дэлхийн үнцэг болон бүрт бас онлайнаар түгэнэ гэдгийг тодтогъё. За өнөөдөр 7 хоногийн ажлын сүүл өдөр байна. Монгол комментийн хувьд бол захидлын өдөр гэдэг энэ болонгаар үзэгч та бүхэнд хүрээд бас тодорхой хугацааг өнгөрч аль болох одоо нийгэм улс төрийн гол анхаарал татж байгаа сэдвүүдийг товч өгөөд тодорхой дуулгая. Та бүдгийн бас санал сэтгэлийг авч дуулгая. Монгол комментэд хаягдсан захидлуудыг түлхүүтэй уншия гэсэн бодлоо. За ямар сонирхолтой вэ? Олон үйл явдал ястаа чихэлдэж юм да өнөөдөр чи тийм. Өнөөдөр ч олон үйл явдлууд болж байгаа шүү байна. Бүхий өргөөд тойрсон асуудлууд дахиад орч юу? Дахиад бас эвдэл чимглэл орсон асуудлууд яригдлаа. Улсын хурлын муухай бэлшүүгүй юм тийм. Чин одоо 76 75 босоо одоо 74 болж байгаа шүү байна. Нөгөө Мурат гишүүний бүрэн эрхийг нь ерөөхдөө төтгөлзүүлж байна. За гэхдээ гин буруугүй гэдгээ батлаад ирэх юм бол сэргээч нь. А гин буруутай тогтоогдох юм бол чөлөөлнө. За нэг иймэрхүү завсрын нэг шийдвэр гаргаж дээшин дөрөв дээр л байна да тий. За Монгол Улсын ерөнхий сайд энтгэг улсын гадаад хэргийн сайдыг урьдсан юм байна. Дорнодын талд нутагт бас өнөөдөр нефт боловсруулах үйлдвэр 60 жил яригдж байгаа энэ нефт боловсруулах үйлдвэрийн шавыг тавилаа. Би энийг бас өнөөдөр гэрчилж үзэх тав хүндээ бас онлайнаар үзүүлэе гэж бодож байна. Монголын парламент бас өнөөдөр завгүй үнжиж явах шиг байна. Хит хэдэн асуудлыг бас нэлээд одоо юу гэдэг ач холбогдлогч ярьж байна. 5 толгойгоо хөдөлгөе гэдэг байр суурин дээр төрийн төсөө санал нэгдээд засгийн газраас оруулж ирж байгаа санал юмыг сонсоод энэ төр болсон чинь 2 тэрбум тонн нүүрсийг 2 тэрбум доллараар зарах тухай ийм асуудал нь 70 дахин ойролцоогоор 70 дахин хямд үнээр худалдан борлуулах гэж байгаа их хурл дээр бас ийм асуудал яригадад эхэлсэн чинь энэ бол өөрөөр хэлэх юм бол нөгөө 5 толгой ордын үндсэн олборлолтын гол захиалагч болж байгаа нэг хятадын дэлхийн лоббигоор батлагдж байгаа. Хятадын засгийн газар тэдгэрийн одоо гар хөл болсон улсуудын оруулж ирж байгаа санал юм биш үү гэдэг ийм зүйл яригдсан. За үүнтэй зэрэгцээд оюутлахын одоо үндсэн юу гэдэг эзэмшигч компани болж байгаа нөгөө Риотонто компаниг гүйцэтгэх захирал дахиад их хурлын гишүүдэд хаягдсан захидал илгээсэн. Улсын хурлын гишүүдийн нэр дээр илгээсэн энэ захидал үндсэндээ саяны энэ хил ам дагуулдаг байгаа хэрүүл уралдаа энэ татварын хуулийн эргэн тойронд асуудал дээр манай нэр бүхий их хурлын гишүүд за их товчхон тодорхой хэлэх юм бол Риотонтогийн лоббинд давтсан гишүүдэд баярлалаа гэдгээ бараг их тийм боловсон илэрхийлсэн ийм хэлбэртэй захиа ирсэн. Сонирхолтой үйл явдал болж шít. За оюутлахад 5 толгой хоёрыг яарна шуурхай гэж байгаа шít. Яаралтай гэдэг ийм горимоор оруулж ирж хэлэлцээд иймэрхүү байдлаар шийдвэрлэж байгаа үйл явдал бол сүргцэн таалагдав. Улсын хурлд гаргасан намын бүлэг бол ийм асуудлыг хүлээж авахгүй. Агуулгын хувьд наадах чинь ард иргэдийн эзэмшил юм аа. Газрын хэвлэгдэх баялаг юм аа. Тэр энийг иргэдэд ядаж тодорхой хугацаанд мэдээлэл авах боломжийг олгооч. Мэдээлэл өгье. Дэлхийн зах зээл дээр үнэн юм байгаамаа. Манайх ийм гаргаж байгаамаа. Олборлолт ийм байгаамаа. Бидний хүчин чадал ийм юм аа. Гэдэг юм аа ядаж иргэдэд ойлгуулад үндсэн эзэд нь буюу ард иргэд нь зөвшөөрвөл явуулъя энэ саналаар чи явуул гэдэг ийм байр суурийг илэрхийлээд баг арчламын бүлэгч одоо сони юм ярьлаа шүү дээ. Одоо завсрал gaавна гэхээр чин завсрал gaах хугацааг болцсон юм. Их хурл чин үндсэн хуралдах хугацаанаас 7 хоногийг нааш нь татцсан юм байлээ. За ингээд л асуудлууд бас араараас л өрнжийн доо. За ингэж л бас Мяд компани дарга удирдлагууд архитектон согтуурах гэх юм уу юу гэдэг амар зугаалж явж явах үедээ тэн тухайн газрынхаа үйлчлэгч зөөх залууг зодож хамар амрын хугалсан ийм асуудал гараад ирнэ. За тэгжээтэл энэ иргэний засгийн байгууллага дээр бас одоо аудитын шалгалт ороод хууль зөрчсөн олон асуудлууд дийлэгдэнэ. Агаарын тээврийн салбараас нэлээд асуудалтай болоод эхэлнэ л дээ. За ардын нам доторх зарим нөхцөл байдал их сонирхолтой анхаарал татаад эхэлнэ. Сая ерөнхийлөгчийн сонгуулиар зөвхөн иргэдээс иргэн аж ахуйн нэгж зөвхөн иргэдээс Монгол ардын намын нэр дэвшигч Мегомбийн голдод 2017 оны Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулиар 3 тэрбум 300 сая төгрөгийг ханд байсан юм шүү дээ. Бид мэддэггүй. Аж ахуйн нэгж биш нөгөө компани биш. Зөвхөн иргэдийн өгсөн ханд өв. Энийг захиран зацуулсан гол нөгөө галтгоо барьж байгаа эзэн чинь одоо юу вэ гэдэг ингээд асуудлууд яригдэж байна. Товч бай тодорхой бай. Хэдхэн бичлэгэл үзүүлнэ би өнөөдөр. Их тоймтой. Зөөрөглөж дээ. За. Монгол комментэд нэгдэцгээе. За, эхний мэдээллийг би сошиалоос үзүүлэх гэж байгаа. Яг тэгэхээр үзээд сэтгэл зүрхэндээ тогтоогод авчих гэж үзэгчдээс хүсэж байгаа. Өнөөдөр бид дахиад нэг нефт боловсруулах үйлдвэрийн шав тавих үйл ажиллагааны гэрч болж байгаа. За энэ бол үндсэндээ Монгол Улсын засгийн газар Монголын төрийн 6 дахь удаагийн оролдлого. 6 дахь удаагийн оролдлого.
Монгол Улсын ерөнхий сайд хөрсөх энэ нээлтийн үеэр ингээд хэсэгчлээ товчлсон мэт л байна. Ганцхан зүйлийг хэлсэн. Өнөөдөр би энэ үйл ажиллагааны шав тавьж байгаа одоо юу гэдгийг үндсэн засгийн тэргүүний хуваар нэг зүйлийг амлын яргчдаар ажиллаж таад. 30 жилийн дараа энэ үйлдвэрийн 30 жилийн ойд дээр би өргөдөж ирнэ гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ ондоо багтаагаад үндсэн бүтээн байгуулалтыг нуулах нэ гэдэг. Өөрөөр нефт боловсруулах үйлдвэр байгуулагдсны он тоолол энэ оноос эхэлнэ гэдэг зүйлийг хэлжлээ шүү. Заангүй энтхийн гадаад иргэн сайд нэрж байна да. Олон мянган жилийн туршдаа хоёр орны найрамдын нөхөрлөлд хамтын ажиллагаа өрхөн мөндөж очин ингэж агшин сайн газрын нөхөрлөлд энэ дэвийн хоёрын байдлаас аргалж өмнөний бидрүүс өтөрөнд хэлсэн. Одон хэсгээр ийм байдлаар ажил замын ажил их үсээ ажил амраа хийж байна. Хотын өдрөөр үсээ энэ хаашигтай одоо ажлыг танармаар хийх нь шүү дээ тийм ээ. Энэ 30 жилийн дараа 80 нас үүдрийн 30 жилийн дараа энэ үүдрийг би зарим залуучуудад тавьчихсан шүү дээ. Зүгээр амттай. За. Засгийн тэргүүн маань ийм зүйлийг хийлээд Монгол улсад нефт боловсруулах үйлдвэрийн шавыг тавилаа. 30 жилийн дараа би 80 настай байна. Энэ үйлдвэрийнхаа 30 жилийн ойд бол өргөдөж ирнэ гэсэн. 6 дахь удаагийн оролдлого гэдгийг би тодотгож хэлсэн шүү дээ. Монгол улсын нефт боловсруулах үйлдвэр байгуулах гэж байгаа 6 дахь удаагийн оролдлого нь. Жилдээ 1.5 сая тонн түүхийн нефтийг боловсруулах хүчин чадалтай үйлдвэрийн шав тавьж байгаа. За одоо би юу гэдэг энэ засаг төрийнхөө энэ үйл ажиллагаанд бас иргэд олонний шахалт үзүүлж, хяналт тавьж ажиллаараа гэдэг үүднээс нэгийг гэрчилж үзүүлж байгаа байхгүй. Өчигдөр шиг одоо бидний аав ээжийн ах эгч нарын зүрх сэтгэлд өчигдөр шиг тод байдаг ийм үйл явдал байна шүү дээ. Монгол Улсын ерөнхийлөгч асан Фонсалмагийн очирват дээлээ ингэж хэлсэн. Тэг хэдэн жил өнгөрцөн тэрнээс хойш гэж. Тэг мэдхгүй би лавал ёстой нусгаар цаа 6 жил өнгөрсөн баха. Одоо санаж байгаа хүмүүстэй энэ бол өчигдөр шиг санагдаж байгаа шүү дээ. Мэддэг улсуудад бол Дороо 25 жил. Газрын түүхийн нефт олгоод бол нэг цагаан дээлийг ингээд тэр бичлэг нь байдаг юм да. YouTube энэ төр дээр явж идэг. Би тийм битгий байгаасаа гэдэг үднэс л энийг үзүүлээд байгаа шүү. За энэ үйл явдлыг сошиалоос үзүүлж. За би үндсэндээ өнөөдөр Facebook сошиал орчинд яригдсан гол асуудлуудыг л томилж. Их хурлын гишүүн гэх юм уу? Монгол улсын далайн авраг гэх юм уу? Сүхбаатар тэргүүлүүлсэн улсууд дахиад өнөөдөр бүхий өргөөр халдлаа. Монгол төр төмний сүлдэнд залгагдж идэг. Монгол үндэсний уган спорт. Монгол ирчүүдийн хямрал ундаагийн өргөө энэ үд хаалгыг өшигчин эвдэж дайрж байгаа одоо 2-3 дахь удаагийн үйлдэл болж байна. Энэ бол асуудлыг оюун ухаанаар шийдэх гэж байгаа улсууд биш юм шиг харагдчих гэж байна одоо хандлага нь. Тэр энэ гэдэг буруу зүвийг би эхэлж нэг удаа бүхий өргөөрөө нэвтрэхт нь дайрахт нь бол яриаггүй шүү дээ. Одоо бол энэ хангуулагч арийг хэрэгсгэтэрж байна. Юу гэж хэлэх гэж нэхэр би үзүүлнэ энэ бичлэгийг үзүүлнэ. Би одоо албасаар ерөнхийлөгч хандж байгаа байхгүй. Төрийн тэргүүнтэй ойрхон улсуудаас яг ганц нэг нь үзчихэдэг бол хэлээч. Та амласан шүү дээ. Төр төмний их баяр наадмаас өмнө энэ хэрүүл уруулаад цэцлэхгүй бол цолыг чинь хүртэл хураан шүү гэдгийг хэлсэн шүү дээ. Бүхий өргөөг чи улсын өмч болгож хурааж авъя шүү гэдгийг хэлсэн шүү дээ. Энэ улсууд үндэсний бүхийн холбооны удирдах хэн байх вэ гэдэг зүйлийг булгацалтаад байгаа юм эсвэл зөв бүхий өргөө гэдэг энэ бүрэнгийн байшин булгацалтаад. Тэр чин ойлгомжгүй болж эхэлж байна энэ хандаа. Энэ бизнес эрхлэлдэг энэ түрээсэлдэг иргэн бүр гайхсан зогсож байна. Бүхий өргөө ямар хамаатай юм бэ? Бүхий өргөө ч бас амьдрал явж штэ. Өчигдөр хүмүүс ажиллаж штэ бид нар. Яагаад авсан байгаа юм? Бүгдүүд хоорондоо ярих бүхий өргөө яагаад саад болоод байгаа юм? Энийг чи бид нар ойлгохгүй байна. Үнэхээр ойлгохгүй байна. За ингээд ирлээ те.
Аврага энэ хийж байхгүй шээ. Зөвхөн жижиг манай зөв. Би онд ажлыг бол. Юу нөө угаасаа орж ирсэн. За маа сурвалжлагчд бас очиж газар дээрээс нь сурвалжлан байгаа 19:30 минутын мэдээллийн хөтөлбөрөөр дэлгэрэнгүй үзүүлэх юм. Зүгээр энэ бүхий өргөөнийхөө хаалгыг өшгөлж байгаа шүү энэ. Монголын үндэсний бүхий өргөөний хаалга юм. Одоо тэгээд ямар нөхцөл байдал үүсгэж ийн хин эмх замраагүй байдлыг үүсгэж байгаа нөхцөл байдал руу төлөвч ийн гэдэг зүйлтэй дүгнэлт хиймээр л болсон юм байна. Ер нь тэгээд ямар ч их завтай их хурлын гишүүдтэй болсон гэдгийг бид нар эндээс харж байна. Зарим нь ажил багтахгүй байна гэдэг энэ чинь өчнөө чухал. Тэнд оюу толгой 5 толгой гэд Монголын 3,200,000 иргэний ирээдүйн 100, 200, 300 жилийн хувь заяаг шийдэх асуудлыг энд төрийн ордонд төрийн түвшээд нь хилцэж байгаа. Тэнд зарим гишүүд нь зүгээр л нэг юм жижиг ирэх шиг дээр л алаан хүсгээл явж шít. Ард иргэдийн хооронд нь талцуулаад бижигнүүлэл явж байгаа. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч анхаарал хандуулах хэрэгтэй. Яагаад гэвэл Монгол улсын ерөнхийлөгч чинь хуулиар олгогдсон томьёол нь шүү дээ. Бүх ард түмний бэлэг тэмдгийн ив нэгдлийн илэрхийлэгч. Одоо бүгчүүд чи хагаралдаа дууслаа. Ерөнхийлөгчөө энэ асуудлыг нэг тийш шийдэж өгөөч. Эдгээр чи эвлэрэхгүй юм байна. Эвлэхгүй юм байна. Одоо тэгэхээр зэрэг ард түмний ив нэгдлийг илэрхийлэгчийн хувьд бүгчүүдээ нэг сайхан эвлэрүүлээд зуулчлагчийн үүрэг гэх юм уу. Гүйцэтгэх мэрэх юм. Зарим юм дээр төмөр нүрээ үзүүлдэг юм байл. Зарим юм дээр нь бас үзүүлмээр санагдаад байна. Амар л юм. Одоо яацарсан ч бүхий өргөө юм энэ. Одоо би бүр гайхаад байгаа юм. Алтачиж явсан онгоц энэ дотор сүрцсэн юм уу? Одоо юу байгаа юм дотор? Ард түмний хандуур асууж дээ. Гэхдээ энэ дотор жишээ нь хин хідэн төгрөг, Сүхбат аврах хідэн төгрөг гэсэн мэт. Үнэн сонин ийм нөхцөл байдал үүсгэж байна. Өөр олон асуудал байна шүү дээ. Маш олон зүйл байна шүү дээ яригдж хэл. Одоо эхнийх нь асуудал энд байж шүү дээ. Яагаад энэ дээр их хурлын гишүүн санаа сэтгэлээ зовоодох юм бэ? Миний яриад байгаа чинь шүү дээ. 2 тэрбум тонн нүрсийг 2 тэрбум доллараар зарах гэж шүү дээ. Энд нэг хэсэг чинь. Энэнтэй эвлэрж байгаа юм шиг нөгөө хэсэг нь тэнд явж байгаа. Газрын дорох баялагын нэг цуцааны үнийг нэгээс нэг $6 хавцаа үнэж оруулах гэж байгаа юм шиг байна. Хэрвээ тэр дорох баялагийг 30% бид нар хувьчлааг бол 2 тэрбум тонн нүрсийг бид нар 120 тэрбумаар борлуулах боломж байгаа юм байна. Өнөөдөр уул уурхаан нүрсний үн өссөн үед хамгийн ашигтай ажиллаж байгаа энэ үедээ бид нар энэ ард түмнээс энэ зүйлийг тодорхой асуухгүйгээр ард түмэн бол албан ёсны хувьд эзэмшигч гэж ойлгож байгаа. Энэ АИПО хийдэг цаг хугацааны хувьд мөн үү биш үү гэдгийг бид нар зайлшгүй тодтолж энэ санд оруулж байгаа улсуудаас асуух ёстой гэж бид харж байгаа. Би нэг зүйлийг асууя. За өнөөдөр Монголын ард түмний 14% өгсөн энэ хувьцааны үн нэг жүн ойролцоогоор $400 байгаа. $400. АИПО их төсөөлийн үн нэгээс $6 байна гэж байна. Тэгвэл өнөөдөр яг манай 5 толгойтой ижил төстэй уурхайн олон улсын биржтэй зарж байгаа хувьцааны үн хэд байгаа юм бэ? 2 тэрбум тонн нүрсийг 120 тэрбум доллараар зарах боломж байна гэдэг ийм тооцоо гаргаж ирэхээр одоо би хэлээд байна шүү дээ. Бага зах зээлийн ханшаас 70% биш ээ. 70 дахин хямдхан зарах гад тэгээд тэрийг хөрөнгөний зах зээл дээрээс мөнгө осгож АИПО хийх гэж байгаа гэд байгаа юм. Инкээс аргагүй байдаг юм л. Энэ төрд, энэ засагт гэж байгаад би бүр тодтоод хэлье. Гадныхны гар хүл болцсон. Гадны захиалгаар хууль баталдаг. Гадны захиалгаар хууль санаачилдаг. Журам гаргадаг ийм нөхдүүд байдаг юм байна. Одоо би бүр нэртэй устдаагаа зарлахаас өөр аргагүй нөхцөл байдал үүсэж байгаа ингэ бодож. 5 толгой ийм замаар 5 толгой явлаа одоо. За эхний ээлжинд 30% гэж чинь. За одоо баг санагдчихэж магадгүй. Бид нар ч ингэ сөөм сөмөр явах байхгүй юу? Энэ жил 30-ыг, дараа жил 30-ыг гэд явна. Нэг мэтгэд бид нь углуулсан байна. Одоо араас нь оюутлага.
Хоёрдугаар дахиад нөгөө Иротинто ч Монголын төр өөрсдийн нөгөө гар хөлөд рүүгээ захиа хаягдж байгаа. Өдөр төсөөллийн дарга маш сайн сонсоо. Камеро макрэ гэж шүүдэд хандаж бичсэн байгаа. Нэр зааж байгаа. Улаан танаа гэж байгаа. За тэгээд энэ одоо загтал дотор бол яг хөө засгийн газар одоо бидний саналыг хүсэлтийг хүлээж авсан гэх талархлаа гэдгээ л хэлсэн байгаа юм. Засгийн газартай тодорхой тохиролцоо дүрцсэн юм шиг байна. За мөн одоо зарим асуудлаар бол бид одоо сүүлчийн удаа дахин нэг лобби хийхээр оролдож байна гэдэг тодорхой заалтууд бичсэн байгаа юм. Тэр заалтууд нь яг энэ татварын хуулийн дотор үг үсгээрээ байж байгаа юм л да. Тэгэхээр л миний нэг асуугаад байгаа энэ та нар маань бодоод олдсон заалтуу аль эсвэл энэ камера макрэгийн тавьсан саналыг бичиж үү? Камера макрэг та бүхэн сайн мэдэн дээ. Рио Тинтогийн Монгол дахь захирлаар олон жил ажилласан хүн шүү дээ. Ийм санаа. Тэгэхээр чин нөхцөл байдал нөгөө тийш хэрэгж байгаа юм. Ингээр ч муухай штэ гэдэг шиг юм бол болж байгаа юм. Камера макрэ гэдэг Рио Тинто компани Монгол дахь захирлаар ажиллаж байсан нөхөр их хурлын гишүүдэд захиа бичгээр тэр захиан дээр хүссэн хүсэлт нь Монгол Улсын засгийн газраас их хурлын чуулганы хуралдаанд оруулж ирж байгаа татварын хуулинд тэр ингээр тусгагдаа явж байгаа. Би сенсацлсан юм огт байхгүй шүү. Их хурлын гишүү өөрөө хэллээ шүү. Улаан гишүү хэллээ. Түр гайхаа сууж байгаа шүү. Энд чинь засгийн газраа та нар бодоод олцсон юм уу? Яасан эсвэл энэ чинь зүгээр энэ камера макрэ гэдэг энэ хүний битсэн захиаг ёсчлон биелүүлж байгаа юм одоо юу гэдэг нэг тийм хөгжмийн тоглож өгж байгаа гүйцэтгэгч тийм үү гэдэг ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Энийг одоо баримтгэхгүй яах юм бэ тэгэхээр? Иротинто захиагаа бичдэг. Одоо ингэмээр байна Монголын засаг гэхээр нөгөө охин маань яг ёсчлон биелүүлээд их хурл руу оруулдаг. Ингэтлээ эзэнгүүдсэн байна л да. За сэтгэлээсээ дуулгая. Замын үуч юу болсон бэ? Бүхий өргөө мөнгөний уурхай юм уу? Хятад бичтэй цам зүмсчихсэн байна гэсэн байна. За өчигдөр би хийсэндээ алтан ширээд хатаг цай аваач болж байна. Наад чи 80 нас тхуу би ирнэ гинэ. Тэр үед би бол байхгүй л гэсэн байна. За шүүгч нарын цалин хасаж эмнэлгийнхэнд нэмбэл таарна. За Сүхбат тулгайч дээрэмж юм уу? Сүхбатай болооч ээ. Сүхбат гишүүн болмоор юм аа. Сүхбат болоо. За Сүхбат болоосоо юу вэ? Сүхбат болмоор юм аа. Болохгүй штэ энэ 60 төмний өмч шүү дээ. За билгээ нөгөө жүүсээ одоо хүртэл дуусаагүй байгаа юм уу? Ямар гамтай ууд юм бэ л гэсэн. Гэхдээ чи өнөөдөр шинийг задлаа дуучихгүй юу? За иймэрхүү үүлийг зогсоогоод зөвөр шийдэх хүн Монголд байхгүй болжээ. За энэ Сүхбатыг барилддаг байхад нь хүндэлдэг байсан одоо харахны хүнээ байж дээ л гэсэн мэт. Нэрэн ямар их завтай гишүүн байл гэж байна. Энэ Сүхбат одоо юу байл гэж. За Монгол Улсын үндсэн хуулийн 14-2 дахь хүннийг үндэс угсаа хэл, ярьсны өнгө, нас хүүс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинээ эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүлэг үзэл бодол боловсрлоор нь ялгарлан гадархаж үйл болно. Хүн бүр эрх зүйн этгээд байна гэж заасан гэтэл төр нь өөрөө хуулиар зөрчиж хүүхдүүдийг ялгарлан гадуурхаж байна. Хүүхдийн мөнгийг хүүхэд бүр төгөх ёстой. Хүүхдийг бүү ялгарлан гадуурхаа гэсэн байна. За барилгыг нь булаацалтаад байгаа юм биш үү? Бүхий өргөг улсын өмч болгооч ерөнхийлөгчөө гэсэн байна. За наад дампуурсан төрийг яанаа л гэж байна. Юу болоод байна? Сүхбат чинь гишүүн гэдвэсэн хулгайн хүн байжтэй л гэсэн бах юм. За ямар Монголоо алдсан муу ёрын улс вэ? Ийм бахад монгол хүний хиймэрлундаа яаж өөдөө байх вэ л гэж байна. За хаалгууд эвдгээс өөр ажил байхгүй юм байх та. Оюу толгой бол угаасаа өнгөрсөө. За өөрөө асуугаад яваач л гэсэн байна. Улсын хурлын чуулган амраад хэрэггүй. Юу хийсэн гэж амрах юм бэ? Улс орон чинь 100 задгаа 60 хагархаа байна. Та нарын цаг хугацаа хийсэн юмгүй өнгөрөөд байна. Цаг хожих улс орныг түхнүүлэхгүй бол галт тэрэг хэдийн хөдлөлөө шүү. За багшлах эрхийн шалгалт 8 сард болохгүй юу хоёроо л гэсэн байна. За энийг одоо бид хоёр яаж мэдэх вэ? За нөхдөө наад бүндгөрөө сайн бодоорой. Ард түмэн чинь ял асуун шүү л гэж байна. Энэ ерөнхийлөгч нүдэн балаа чихэндүлээ байх юм а. Ер нь гараад юу хийсэн юм бэ? Арширны мөнгө улсын наадмын өмнө буух болов асуугаад өгөөрэй л гэсэн байна. За чухал асуудлаа сайн дэлгэж ард түмэн дэлгэрээ. Гандулга бүхий өргөө Мураад Сүхбат гишүүн хамгийн чухал биш шүү. Оюу толгой 5 толгой засгийн газар улсын хурлд доктортой байх нь чухал шүү л гэсэн байна. Минийхийг уншаач Сүхбат дараачтай бүхий өргөг яаж байгаа юм бэ л гэж байна. За Монголын төр Камеруны
Камеруны утсан хүүхэлтэй юм биш үү дээ гэсэн сэтгэлдүүд ирж биш ээ. Тэр чинь нөгөө Эрефтиумтогийн Монголд захирлаар Камерун Макри. Харин тий. Макри гэдэг нөхөр л одоо ингээд амар болсон байна шүү дээ. Бас Монгол улсын их хурлын гишүүн улаан танаа гэж байгаа захиа бичдэг. Одоо ингмээр байна. Танах татврынхаа хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа гэж ингмээр байна. Нэг ийм тусгаач гэдэг. Гэхдээ одоо тэр хүнийг бол буруутахаар галах шүү дээ. Тэр мэдээж л өөрийнхөө эрх ашигыг л нэгт тавьж Камерун Макрид Монголын эрх ашиг ёстой чорт ямар хамаа байна. Хамгийн гол нь тэрийг ёсчилж яадаг төрийн түвшид чи өөрөөсөө Монгол гэж бодохоор харамсаад байгаа юм. Улсын хурлын гишүүн Муратын бүрэн эрхийг төдгөлзүүлэх асуудал ерөнхийлөгчийн хоргийг улсын хурл хүлээгээд авсан. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хурлаа ерөнхийлөгчийн хоргийг хилцсэн. Улсын хурлын гишүүн Муратын бүрэн эрхийг төдгөлзүүлэх шаардлагагүй гэсэн тогтоол гарсан улсын хурлын тогтоол ерөнхийлөгч хориг тавиад байсныг өнөөдөр хилцсэн. За хилцэж байгаа асуудалтай холбогдуулаад гишүүд асуулт асууж үг хэлээгүй учраас ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах нь зүйтэй гэсэн томьёолоор санал хурагаад хурлаанд оролцсон гишүүдийн 79.5% саналаар ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авлаа гэж. Ингэснээр улсын хурлын гишүүн Муратын бүрэн эрхийг төдгөлзүүлэх асуудлыг дахиж хилцгээр болчихно. Одоо шудраг ёсонд энэ нь нийцэх байлгүй дээ бас. Ард түмэн одоо пүүжэ нэвтрүүлгийнхэнд хэлжсэн шүү дээ. Үнэхээр гин бурууг бол буцаад ороод ирэх боломж ч юм бол үлдэж байгаа юм байна. Зүгээр харин өөрийнхөө хүсэлтээр ийм нөхцөл байдлыг ингэж өндөр авахгүй болдгүйгээр нөгөө гандлаг гişүүшгээ ингэж явж шалгуулчаад бурууг бол царайл гараад ирэх л ийм л нөхцөл байдал шүү дээ. Зүгээр таны буруутай зөвтөөгийн чинь бол хууль шүүн тийм үү? Ёс зүйд чинь бол сонгогч чинь дүнгээ тавина шүү дээ. Ёс зүй гэдэг юм байгаа шүү дээ. Монгол хүний, Монгол төрийн түвшээгийн эн чин боломжийн байсан юм уу? Тэр чин ёс зүйтэй үйлдэл мөн үү биш үү гэдгийг харин шүүх шийдэхгүй л дээ. Бусад процедурын асуудлыг л шүүх шийтгэл байлгүй. За бас өнөөдөр нэг ийм шийдвэр гарлаа. Энийг дуулав. Зах зээл дээр зарагдаг байж байгаа орон сууцнуудыг төрийн албаа агчдад олгоё гэдэг ийм санаачлаг гараад барилга хотын байгуулалтын сайд засгийн газар санал хүргүүлсэн юм шиг байна. Одоогоор борлогдоогүй юм чи хэдэн мянган орон сууц гинэ. Улсын хэмжээнд баригдаж байгаа 72 мянган орон сууц байна. Улаанбаатар хотод 59 мянга, орон нутагт 12 мянган айлын орон сууц баригдаж байна гэсэн тоо байна. Энэ онд гэхэд 100 мянган айлын орон сууц ашиглалтанд орох тооцоо байж байгаа юм. Худалдаа авалт байхгүй болсон барилгын салбар. Шинээр баригдаж байгаа байрнуудыг нь худалдаж авдаг тийм зах зээл байхгүй болсон. Яг тэгэхээр нөгөө ипотек санхүүжилтгүйгээ зогсчгоор бэлэн мөнгөөр 100% бэлэн мөнгөөр байр худалдаж авдаг ийм баавартай иргэн Монголд байхгүй болсон шүү дээ. Тэгээд энэ санаа сайхан, санаа нь гоё. Зарагдахгүй байгаа бол энийг ядаж төрийн албаагчдаа өгөөд ингээд цалингийн барьцаалаад ингээд явъя гэдэг тогтолцоо системийн хувьд гоё. Тэгтэл нэг юм сони юм гарч ирж байгаа. Монгол улсын нийслэл Улаанбаатар хот 1,100,000 мянган орон сууцны барилгатай гэнэ. Ичи юу гэсэн үг юм бэ? Ийм уялдаагүй, ийм бодлогогүй төр байдаг юм. Сая 100 мянган орон сууц байж идэг, Улаанбаатар хот нь өөрөө 700 мянган өрх айлтай байж идэг. Энд чинь Улаанбаатарын бүх айл байранд амьдрахад цаана 400 мянган айлын орон сууц үлдэж штэ. Ёстой тэр Хятад, Вьетнамаа жихэхээр. Энийг хооронд нь уялдуулж чадахгүй төр хідэн засаг дамжаа явцсны цаад лоббийн юунд үйд юм бэ? Би өөр ангаас штэ. Сая 100 мянган орон сууц. Яаж ингэж муухай зохион байгуулалтдаггүй ингэж явдаг юм бэ? Хардаа одоо энэ жил ашиглалтанд орох гэж байгаа одоо баригдаж байгаа гэхэд 72 мянган орон сууц байж байна. Жилд 100 мянгаар орж идэг. Гэхдээ юу гэсэн үг юм бэ найзууд? Одоо болтолд гэр оролт чи яг тэр ингээр байж. Дарх чингэлдээ дамдарчаа тэр чигээрээ байна. Ханы материал зүүн баруун салаа бүгд толгойд тэр чигээрээ байж байна. Барилга баригдаад байдаг тэрэндээ гэр оролт байгаа иргэнээ оруулахгүйгээр бариад ямар хэрэгтэй юм. Тэгэхээр чин юу болж ийн гэдгийг л харагдаж байна. Одоо нэг ийм төрийн албаагчтай холбоотой гомдол санал гараад энэ тэр ингэсэн эзэн уудсан гэдэг асуудал дэлгэхээр л нэг төрийн албаагчийн ардтал дээр нэг 10-аас 20 байр байдаг. Зүгээр л захын нэг шүүгчгт 5-аас 6 орон сууцанд амьдэрдэг. Энэ бол стол авцалтлахгүй ийм сони юм л харагдаж байна лээ. За өнөөдөр бас энэ Монгол Ардын намын гинсэг камера хэсгэлэн өөрөө манангийн бүдээр биш үү гэдэг гарчгандор политикийн сайт 100-ны мэдээгийн нэг нийтлэлийг нийтлсэн байсан. За ингээд асуудал болно. Гэтэл яадын гэсэн чинь би энд энэ намын гишүүд дэмжигчдийг бас хараасаа гэж бодоод энэ нэг мэдээллийг зүгээр энэ гэхдээ тэр энэ гэдэг улс төрийн хүчинтэй биш. Тэр энэ гэдэг хүндээ биш. Бид энэ улс төрийн нам эвслүүдийг чинь үндсэндээ бас өөрсдөө санхүүжүүлдэг юм байна.
цэцэрлэг барь гэхэд биднэрт ийм мөнгө цуглах уу? Цөмөрөө дундаасаа ард иргэдэд хандваа цуглуулж байгаад нэг имлэгтэй болчиход ийм мөнгө цуглах уу? Сонин юм байна. Энэ 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр нэр дэвшигч инх болд болоод Монгол Ардын намд зөвхөн иргэдээс гэхэд 3 тэрбум 360 сая төгрөгийн хандив цугласан гэдэг. Үндэсний аудитын газрын тайланд дурдсан байж. Монголын үндэсний аудитын газрын тайланд байж. Энэ мөнгийг хэн гэдэг хүн захиран зарцуулсан, юу захиран зарцуулсан гэдэг тайланд тооцоо бол үнэндээ тодорхой биш. Ийм их сонин нөхцөл байдлаар л явж байна л. Мяатын удирдлагууд бас өнөөдөр аудитын шалгалт орсон. Хууль бус үйл ажиллагаа явуулж байсан тогтогч аудитор. Зөндөө зөвлөл. Одоо энэ мят дээр нэг том асуудал сүүлийн үед босч ирж байгаа энэ катерингийн үйлчлэгээ гэж. Энэ аудитын шалгалтаар хэд хэдэн ноцтой асуудал гарч ирсэн. Нэгдүгürt нь Сод Монголоос яагаад заавал ийм өндөр үнэтэй шатхуун авдаг юм бэ? Яагаад давуу ирэхээр зөвхөн ганцхан компаниас онгоцны бензин авдаг? Тэгэд энэ үнэндээ хүлэгдэж нислэгийн тарифынхаа тийзнийхээ үнийг тогтоод юм бэ? Мят гэдэг асуудлыг аудит гаргаж ирээд тавьсан байна. Хамгийн дэлхийн баг хамгийн ядуу орны дэлхийн хамгийн үнэтэй авиа компани бол мят. Тэгээд хоол амар үнэтэй гэсэн. Тийм. Хэдэн долларын хоол гэлээ? $30 хоол. Энэ зүгээр амар юмнууд гарч ирж. Тэгээд ингээд яаж байгаа юм бэ та нар энэ төрөхээр зэрэг мят төрийн өмчт компани юусоо болохгүй байна, ашигтай ажиллахгүй байна, алдагдaltaй байна ч тэгээд идэг. Дарга нар нь яачаад идэх юм. Гэхдээ энэ та нар бодоод үзэлтэй мятын удирдлагууд нэргний эсхийн байгууллагын удирдлагуудын амьдралыг харалт. Яста агаар дээр гарчлаа штэ. Тэгээ хийгээ явдаг зүйл нэг. Хүн зот танхаас иргэний эсхийн газрын удирдлагуудыг шалгаж ийн. Дахиад цагдаад эргүү тоот хэрэг үүсцээвч. Энэ сарын 31-нд ч жуулчин ресторанд шоудаж, улмаар зөөгч залуу тээг зодож танхаас гэр гарсан. Сүхбаатар дүүргийн цагдаагийн нэгдүгээр эхэлтэст эргүү хэрэг үүсгэж шалгаж байгаа гэж. Тэд хохирогч тээгийн хамрыг хугалж танхаарсан. Үндсэндээ иргэний эсхийн газрын одоо гайгүй бүх том дарга нар байсан байна. Одоо энэ хүнийг юм дуургадаг. Мөнгөтэй бол хуулийг хүснээр хөдөлгөж болно гэдэг ийм дарамтаар энэ зодуулсан зөөгч залуу хүртэл юм дуургадаг. Ийм нөхцөл байдал руу бид ирлээ дээ. За сэтгэлээсээ замын төгжрээ нийслэлийн хөдөлгөөнийг намын төгжрээ улсын хөгжлийг гацааж байна гэж штэ гэсэн мэн. За замын төгжрээ нийслэлийн хөдөлгөөнийг намын төгжрээ улсын хөгжлийг гацааж байна. Захим ертөнцөөр Солонгосын 3 сарын хугацаатай гэрээний ажилчин гаргана гэдэг юм аа. Үүнийг сурвалжиж өгнө үү гэсэн байна. За төр засгийн өмнөөс ичих юм аа. Бөксбөрний хамгийн бузартай хэрүүл хийгээд байх юм аа гэсэн байна. 93 наадам биш, шунлын 3 наадам болжээ гэж байна. Сүхбат гишүүн ямар хүн гэдгийг харуулж байна да. Боловс үгүй бүдүүлгийг ёгсонцон сансан арчаагүй үнэн төлөө таниулж байна да гэж сэтгэлдүүд бичиж байна да. Гол усны ширгэж газар доорх баялгаа зарж идэж газар нутгаа хужаанаар яанда гэсэн байна. За энэ хитрхий товчлж тийм. Их хурлыг тараавал таарнаа. Хурд 36 гишүүн сууж явах юм аа. Их завтай хэрэлдэж явж явах юм аа л гэсэн. 36 гэдэг чинь 40 байхгүй гэсэн үг. 40 байхгүй. Тэгээд 39 байхгүй. Тэр хурлыг чинь хүчтэйг үүсэж байгаа. Карта хийж явуулсан. Тэгээд одоо 36 гишүүний олонхын самлаар буюу юу гэсэн үг вэ? 17 гишүүний самлаар Монгол улс хууль батлах юм. Хилийн цэргийн Тэг 151-р ангийн Баян Чандманд машин дариулж өгсөн цэрэг яасан бэ? Бас тагжиг өгсөн цэргийн буруу байсан юм уу гэж. Төрийн өмчийн газар бас ард түмний өмчийг хувьдаа авах гэж улаарах юм аа. Нэртэйгэр нь ард түмний хуваагаад авчихвал таарандаа л. За та хоёрын нэвтрүүлгээ өөртөө үздэггүй дуу нь улмал сулраад байх юм аа. Зурагч шүү чангалаад байхад л эцэст нь тулаад байхад л сул байхын өөртөө үзээрээ хөгжүү сонсохгүй байна л гэсэн. Нэвтрүүлгээ үтээр яг одоо өөртөө үзэж чадахгүй л да энэ чинь нөгөө шууд явж байгаа учраас наад байрууд өчтөрөөс онцлог дуу сул байна гэдэг ингээд байгаа юм ерөөс. Томчуудын түрээс их шүү гэсэн байна. Хүүхдийн мөнгө цалинтай ээж 50 яагаад орохгүй байгаа юм болоо мэдсэн юм байна уу хоёроо л гэсэн байна. Зөвхөн аврагч биш гишүүнч биш. За ингээ хараал юрол болоо явчихжээ. Вангийн нулимс гэн номны тухай ярина гэсэн юу болсон бэ билгээл гэж байна. Би одоо худалдаанд гараал ирүүл ярих гал байгаа шүү дээ. Тэгэл одоо яаж зохиогч нь бүр Монголоос гараа явуулсан байл шүү дээ. Яаж сая 100 мянган орон сууц байх вэ? Орон сууцны барилга яриач гэж.
Орон сууцны барилга энэ жилд яг бүр статистикаар гаргаад ирсэн байсан. Энэ жил 72 айлын орон сууц, 72 мянган айлын орон сууц одоо ашиглалтанд орж байгаа гэж байна. Жилд ер нь ойролцоогоор 100 мянган айлын орон сууц баригддаг юм шүү дээ. Сая 100 мянган орон сууц байгаа юм. Сая 100 мянган орон сууцны барилга. Нэг байранд одоо энэ сүүлийн үеийн нэг байранд 100-аас дээш айл байдаг болчихлоо шүү дээ. Одоо хичнээн юм. Сая 100 мянган байр байгаа. 1 сая байр байгаа байхгүй юу? Сая 100 мянган байр байгаа. Хүн орцсон уу? Ороогүй. Одоо хүн орцсон, ороогүй нийтдээ Улаанбаатар руу сая 100 мянган хүн ороогүй нийтдээ Монгол улсын нийслэл Улаанбаатар руу сая 100 мянган тийм байлгүй тийм. Орон сууцтай. Гэтэл Монгол улсын нийслэл Улаанбаатар руу 600 гаруй мянган өрхтэй байхгүй юу? Тэг би баг нэг айд хоёр байртай байж болохоор байж тээ энэ гэр оруулж яага байгаад байгаа юм бэ гэдэг зүйлийг л ярьж байгаа юм. За бидний эзэмшлийн газрыг зархахаар засгийн газраас улсын хуульд оруулж ирсэн хуулийн төслийг эсэргүүцсэн Арсын намынхандаа нийт ард түмнийхээ өнөөс маш их баярснаа илэрхийлье гэсэн байна. Их хурл гэж хэрүүлж суудаг газар болж тээ их хорон ард түмнээ мартсан гадныхны гар хөл болсон хүмүүс байх юм аа. Сайн хоёроо энийг тодруулаад өгөөч. Миний би сонгон архын дүүргийн 7 дор ороо колонкийн 2-ын 16 тодод оршин суугч Ж Цолмон 6 сарын 1-нд алдар тэхийн 1-р удаа авсан 100 мянга орсон 200 ордог юм уу? Чиний 2 дугаар одонгийнхаа зэрэглэлээр явдаг байна тийм. За утас нь энэ гэдэг утасныхаа дугаарыг бас явуулсан байна. За бидний эзэмш за энэ түрүү уншигдсан хууль хилэлцэж суух ёстой Бат Эрдэнэ Сүхбат нарыг эргүүлэн татъя да ард түмнээ хүндлэхгүй байгаа бүгчүүдийн барилдааны битгий үзээ бүхий өргөг ард түмэнд буцааж авч хүүхдийн хөгжлийн төв болгоё л гэсэн байна. Монгол улсад намын тогтолцоо хэрэггүй болсоо их хурлыг тарааж энэ олон намын эрхийг нь хурааж ерөнхийлөгчийн засаглалтаа болох хэрэгтэй. За дархан Японууд өөрсдөө хөрөнгийг нь гаргаад нефтийн үйлдвэр бариад өгье гэхээр улсын хурлаар ороод болиулсан ямар ч дэд бүтцгүй газар үйлдвэр барих гэх юм аа гэсэн байна. Бидний эзэмшлийн газрыг за энэ олон дахин явуулсан байна. Төрийн албан байгууллагууд хандахаар хамгийн багадаа 14-с 30 хоногийн хугацаанд шийдвэр гаргана гэх юм аа. Хариу өгөх гэж хамгийн сүүлийн хугацаанд өгөх бололтой юм. Албаар ингэж авилгалын сүлжээгээ бэхжүүлдэг юм болов уу даа л гэсэн сэтгэлдүүд ирсэн байна шүү. За Монгол коммент гэж. За юуны өмнө бэлгээ бууж байгаа ирдүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Та хоёр их орон газар шоргоо хайрлах хамгаалахын төлөө, эгэл ард иргэдийнхээ сайн сайхан амьдралын төлөө цэнхэр дэлгэцээр Монголдо төдийгүй даян дэлхийн чихний шударганы дуу хоолой гарган тэмцэж явдаг. Миний бие хямар сайхан, хоймор сайхан нутгийн зан олонны өмнөөс болон хувьяасаа талархал илэрхийлье гэж юм. Баярлалаа. За миний бие зүрхний хүнд өвчтөй болж Хөвсгөл аймгаас Улаанбаатар хотод ирж шаасны улсын 3 дугаар төв эмнэлгийн зүрхний шигдээсний тасагт яаралтай сумжтай хэвтгэд цаг алдалгүй түргэн шуурхаар зүрхний хаалгаар гардан хийж зүрхний үйл ажиллагааг жигд хэвийн явуулах пейсмейкер протез аппаратыг суулгаж амьдрал хайрлагсан алтан гартаа мис заслын эмч Батнаран ахлах сувилагч Нямбаяр инженер техникч Маанбаяр нарт болон мис заслын ажилбарын дараах хэмжлэгээ сувилгаа асаргааны үйлчилгээг маш сайн зан ёс суртахууны соёлтой сэтгэл ханамжийн өндөр түвшинд явуулсан тус эмнэлгийн зүрхний шигдээсийн засгийн эмч сувилагч асаргч нарт мөн миний өвчтний оншийг тодруулж төв эмнэлэг рүү яаралтай явуулсан Хөвсгөл аймгийн нэгдсэн эмнэлгийн дотрын эмч Хандмаа мөнх цэцэг зүрхний эмч оюун чимэг наран туяа нарын маш олон хүмүүс өнөө зөндөө хүмүүс талархал илэрхийлэх гэсэн юм аа гэж сэтгэлийн урам хайрлсан бүх хүмүүс чин сэтгэлдээсээ баярлалаа. Ариг голын ус шиг ариун тунгалаг байх болтугай хэмээн үлзий төрөлийг үргэе. Мөн миний бие цаашдаа байнгын эмчийн хяналтад байна сайн санаад хүмүүс тусламжийн гараа сунгаарай гэдэг 94.3684 гэсэн дугаар Хөвсгөл аймгийн Чамдмын өндөр сумын 4 дугаар иргэн Зэлэн мовогт гончгийн дамдын сүрэн гэдэг иргэнээс талархлын захиа ирсэн юм байна. За Монгол коммент Бат билэг пүрэв жаргал нарт яаралтай уншаад өгөөч гэсэн борд өгтөөтэй захиа бас иржээ. Энд ийм захиа байна. Сайхан сэтгэлтэй Монголын ард түмнээс тусламж хүсэж байна. Миний би Батбаяр овогтой Цэндо, Өвөрхан аймгийн 12 суманд эхнэр 2 хүүхдийн амьд амьдралдаг би төсвийн байгууллагад ажилладаг ганцаар ажил хийдэг юм а. Миний охин Аззая 2018 оны 1-р сарын 1-нд төрсөн. 18 оны 5-р сарын 24-нд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд эрчим шилжлэгээний тасагт хэвтэж эмчлүүлсэн. Үндсэн онш уушхны вений судаснуудын бүрэн буруу байршил зүрхний ховдол хоорондын таславчны цонхоо гэсэн хавсарсан онцтой гэж онцлогдсон. Уушхны артерийн даралт байх хэмжээнээс хэд дахин өндөр их хүүхдийн эрүүл мэндийн төвийн эмч ундрал хаширдан нар хэлэхдээ Монгол хагалгаа хийхгүй хүнд гажиг учраас цаг алдалгүй гадны оронд мис засал хийх шаардлагатай. Энэ хിവэрэ байвал хагалгаа хийх боломжгүй болон цаг алдалгүй мис засал хийлгвэл бүрэн эдгэрч хэвийн хүүхд шиг болох боломжтой гэсэн юм а. Өмнөд Солонгос улсын Сэжон эмнэлэгт мис заслын төлбөр 50-аас 60 мянган доллар ийм дэлгэнэгтэй Монголын ард түмнээс бяцхан зүрхийг аварцгай яйнд нэгдэж бидэнд тусалцаа үзүүлнэ үү гэмээн гуйж байна. Аав Цэндо 9986 9815 ээж Цэрэн дулам 9422 5810 гэсэн ийм дугаараа утсыг бичээд далайд тусал нэмэр сайн үс дэлгэр болтугай гэдэг бүх одоо эмнэлгүүд рүү явуулсан онш мэдээллүүдээ хавсаргаад ирүүлж энэ бол Солонгосоос ирүүлсэн
бичиг баримт материал дээр нь болохоор хүүхдэд цаг алдалгүй санхүүгийнхаа асуудлыг шийдвэрлэх юм бол хагалгаа 100% одоо амжилттай хийгдэх боломжтой. Тэгээ энээс хоцрол нөхцөл байдал хүндрийн шүү гэдэг ийм саналыг ирүүлсэн мэлээ. Хятадаас бас Бээжингийн нэг том эмнэлэгт хандсан. Хятадаас яг ижил хариу ирээд үнийн хувьд бас Солонгос нарийн баг тусч байгаа юм байна энэ залуучуудад. Тэгээд Үүрангай аймгийн бас өөрөө нэг төсвийн байгууллагт ганцаараа ажилт юм байна. Үнэхээр ийм мөнгийг цуглуулах боломж алгах гэж Монгол комментэд хандсан залуу бичилж ирсэн. За ихтэй сургуулиудын дүн нь гараагүй байхад бүртгэлээ эхэлчихсэн байх юм аа. Бүртгэлийн хурамж гэж санхүү эдийн засгийн дэд сургууль 15,000-ыг авч байна. Асуухад босгоонууд нь хүрээгүй тохиолдолд хурамжийг нь буцааж олохгүй гинэ. Шалихгүй л мөнгө шүүтэй гэж хэлж байна. Бүртгэл нь 7 сарын 2-нд дуусна гинэ. Монгол Улсын их сургууль 9,000 гинэ. Бас бүртгэл нь эхэлчихсэн явж байна. Эсэлтийн ерхий шалгалтын дүн гараагүй байхад бүртгэл нь эхэлчихсэн. Өөрөөгөө ямар оноо арчныг мэдээгүй байж байгаад хүүхдүүд очиод бүртгүүлээд байгаа юм шүү дээ. Тэгээд нөгөө босгоонууд нь хөрөхгүй байсан ч хөрөхгүй бол мөнгөө буцааж явах юм бол өгөхгүй. Бүртгүүлсэн бол бүртгүүлсэн. Банднаас. Гэтэл ерөөсө мөнгө олох бүх л арга самыг хайдаг болчихсон. Амар ажиллаж байгаа юм. За ТВ телевизийн хамт олон бэлгээдэгч Монгол Улсын ерөнхийлөгч хандаж удахгүй болох ард нийтийн жагсаал цуглааны талаар мэдэгдэж иргэдийн аюулгүй байдлыг хангах тухай хүсэлт гаргасан юм а. Ард иргэдэд түгээн тэдний сонголт хүргэж өгөөч. 5 дугаар сарын 19-ний өдөр жагсаал болох гэсэн тэгээд ард иргэдийн жагсаалд идэвхтэй оролцсон гэсэн уриалгыг хууч орчуулагч улс төр судлаач хишиг Монгол комментэд хандаж бичижсэн юм байна. За ёстой уучлаарай. Олон захидал донд бас цаг хугацааны хувьд аль нь ямар байгааг мдэггүй анзаараагүй. Тэр хугацаа нь өнгөрч. Гэтэ бас та бүхэн жагсаал цуглаан бас үр дүнгээ өгсөн гэдэгт итгэлтэй байна. За энэ ховдын замын цагдаагийн газарч ямар ч хяналт хариуцлага алгаа иргэдтэйгээ арай дэндүү харьцах юм аа. Иргэдийг үнэн дураараа торох юм аа. Ингэж болохгүй үстэй л гэсэн байна. За торгуулах шалтгаан гаргаж бас болохгүй үстэй. Ер нь бол бас дүрм журмаа баримтлах ёстой. Хөдөө орон нутгийн замд хамгийн их ославар гарч байгаа гэдэг бас дуул сүүлийн үеийн статистик судалгаанууд гаргаж байгаа. Хэрвээ таны эрхийг ямар нэг байдлаар зүгээр хууль зөрчиж таны эрхийг зөрчсөн асуудал гарсах юм бол та баримттайгаар бас явуулаарай. За энэ хүүхдийн боловсролын талаар судалгаа хийж сурвалжилмаар байна. 6 настай хүүхэд хичээлээ дийлэхгүй байна. Гэх асуудал зөндөө байдгаа. Энэ талаар асууж өгөөч. Манай Монголын боловсролын стандарт гэж нэг юм 6 настай хүүхэд өөрийгөө хойшоогоо баг савж унчмаар хүндцэн хүүрээ явж байна. Нөгөө хүүхдийн өсөлт хөгжилт гэдэг юм байхгүй болчихсон. Тэгээ биеийн тамир гадаа ордог, биеийн тамирын талбайд бүгд орон сууц болсон, гадаа биеийн тамир орохгүй. А зэвэр агарт хичээллэх юм боломж байхгүй болчихсон. Иймэрхүү дүр зураг харагдаад байгаа юм да. За Скватер дүүргийн 5 дугаар хорооны иргэн пүрвсрэн Монгол комментэд гэсэн дахиад нэг захиа бичжээ. За шударганы дуу болоосон даяар хүргэе баярлалаа. 60 жил уулзаагүй найз нөхрөө хайж байгаамаа. Уулзахыг тун их хүсэж байна. Ус аймгийн Хяргас гэж байна. Харьяат гэж байна. Нямж бид хоёр замын үүдийн техник үзэлгийн газар 1956-аас 58 онд хамт ажиллаж нэг гэрт хүртэл амьдарч байсан юм а. Нямж маань Харьяат хөдөө аж ахуйн техникумд сурч хөдөө аж ахуйн дээд сургуульд ажиллаж байсан гэдэг сураг сонссноос өөр сургаггүй юм а. Бид хоёр ажил сургуулийн мөр хөөж яваад уулзаж учралгүй 60 жил болсон юм а. Нямж даваа гэдэг нэртэй байж болно. Содон зүйл гэвэл нэг нүдэндээ соривтой биерхүү хүн байх ёстой юм а. Ууцхыг тун хүсэж байна. Пүрвсэр ингээд 99 85 50 гэдэг үр хүүхдүүд нас үзчихвэл 60 жил уулзаагүй андыгаа хайж байгаа ийм ахмад насны хүслийг бас биелүүлээд өгөөрэй. За энэ залуу дугуйчин клубээс нөгөө асамжийн хүүхдүүдэд дугуй цуглуулах аян өрнөсөн. Таны бинди одоо хэрэггүй болсон эвдэрхий болсон дугуйнууд. За ингээд нэлээд их дугуй цугласан юм байлээ. За энэ арга хэмжээ одоо энэ асамжийн газар аваачих дугуйгаа аваачих арга хэмжээ энэ амралтын өдөр 24-ний ням гарагт болно гэсэн байлээ. Гэхдээ тийм манайхан бас өгж ин доо тий. Өгж байгаа. Өмнөх өөр болсон шүү. Яг энэ мэдээллийг явуулсны дараа олон ч хүн яг энэ нэвтрүүлгийн утсаар залгасан л да. Тэгээд энэ хүмүүстэйгээ холбож өгөөч. Надаа нэг 2 дуугаа, надаа нэг дуугаа байгаа ингээд ингээ ярьж ирсэн. Яг хөө тэгээд янз янзал харагдаж ирсэн. Зарим нь суудлага болж зарим. Эдгээр чинь бүгд засаж байгаа байхгүй. Тэгээд янзлал болж байгаа. За энэ арга хэмжээ нь бол бүтэн сайнд болох юм байна өө. За Монгол коммент нэвтрүүлэгт тэгээд Улаанбаатар хотоос иргэн хандсан байна. За сэтгүүлч билгээ бүүж хоёрт ажлын өндөр амжилт хүсье гэж. За би төрсөн ав гарахынхаа гэр бүл үр хүүхдтэй уулзах гэсэн юм а. Дахиад л одоо нэг ажил. 1982 онд цагдаагийн газраас хошууц цолтоо гавьяаны амралтандаа гарсан им ягаан болон гэргийн бадамдар нарын үр хүүхэд болох оюун, баярмаа, инх бат, инх төр, цагаан эрдэнэ, инх баясгалан, Отгонбаатар, Гэлэгбаатар нарыг төрүүлсэн аавын чинь төрсөн ах дүүгийн охин болох Алтан цэцэг гэгч яруу найрагчтай 99-21 Т5 18 гэсэн дугаараар холбогдож уулзсан уу? Мөн 99-23 50 62-оор бас холбогдож болно. Баяртай сайхан уулзахыг тэсэн ядан хүлээж өгшөө гэд 82 оноос хойш
Бас л их олон жил 30 хэдэн жил болчихсон. Ах トゥ угаа болдгоо ийм иргэн бас захиавч чамдсан юм байна. За энэ ерөнхийлөгчд та хоёр хэлж болдгүй юм уу? Бүгчүүд босгоо байлаа. Энэ нэвтрүүлгийг үздэггүй юм уу? Хаашаа юм бэ? Сүхбат Батэрдэн хоёрыг татах биш. Их хурлын бүгдийг нь татах хэрэгтэй шүү дээ гэсэн байна. Дараа хэллээ. За хүнээ эмчилж чадахгүй байж юу их ажил хаях дуртай юм бэ? Нэг л хаяачтай л гэсэн байна. За ер нь Монголынхон хөгжил тусаар тогтнолын төлөө зохицох зүйтэй хүн Батулгаас өөр өндөр албан тушаалд үнэхээр алгадаа л гэж байна. За ийм их байр байгаа юм бол утаанаас гарах амархан байна да. Даанч ард түмэндээ өгөхгүй л дээ. Өөртөө идэгшгээ хаяа ард түмэндээ хаягтай баймаар юм аа. За сайн мэнэ оюутны сургуулийн төлбөрийн татврын буцаа олголтыг хизээ өгөх юм болоо. Баян онгороос холбогдож юм байна. За ер нь Монголынхон за энэ түрүүн уншигдсан сэтгэл байна. Би 3 дахь удаага бичиж байна. Эрдэнтийг бид Монгол Ардын хувьсгалт намаас хаалгыг нэгдээд авсан биз дээ. Тэр шиг бүхий өргөг улсын болгох хэрэгтэй л гэсэн байна. За энэ чинь нөгөө нэг зээнх бол одхуу тэргүүтэй хүмүүс Эрдэнтийн хаалгыг эвдэж ороод авч ирсэн гэдэг бас нэг 2000 оны цаг дээр л бах та. За маш яралтай Монгол Улсын боловсролын их сургуулийн ажилчдаас гээд Монгол комментэд захиавчсан байна. Чулуун чимэг утасныхаа дугаарыг бичээд захиавчжээ. Танаа нэвтрүүлгийг тогтмол үздэгэ баяр хүргье гэж байна. Би Монгол Улсын боловсролын их сургуульд ажилладаг манай сургууль цалингаа хааманкнаас авдаг. Одоо бол багш ажилчид бид нарын амралтын цаг хааманкныхын цалингийн зээлээ 2-3 сараар авчдаг. Баг цалинтай бид нар амралт сувилалд явж чаддаггүй. Хөөхилтөө бид нар гэртээ амралтгаа 55-наас хүрчээр цалингийн зээл олгодоггүй. Эрэхтээ бид нар чинь 60 жил хүрээд тэтгэвртэй гардаг авахта уургын морь шиг өгөхдөө гар хатуу банкныхын дандаа худлаа реклам хийх юм аа. Энэ асуудлыг шийдэж өгөөч гэсэн ийм иргэний захиа бас ирж байна. За нэвтрүүлгийн цаг дуслаа гинэ. Босно уу? Болчихсон. Болчихсон. Ганц захиа юу? За. Чуквал гэж. Бас л нэлээдэн захианы ардлыг арчлаа да. За, Монгол комментийн баасан гарагийн дугаар өндөрлж байна. 1-7 хоног бидэнтэй хамт байж үзэл бодлороо эвсэж, санскритлээ цензургүй илгээсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрөөгөөрэй. Асуудал болгонд авах гэхийн ухаанаар хандаж үзэгч юм минь. Ураагаа хэлээд. Монгол комментэд нэгтгэцгээе.